Хүүхэд багасаа гадаад хэл сурах шаардлагатай юу? Физик буюу хоёр хэстэй хүүхдүүдийн хэл сурах нь өөрийн гэсэн давуу босон цус тасуудтай. Теперь Иесус дэсрэнгүй авч үзье. Давуу тасууд. Өргөн үгийн сан. Физик хүүхдүүд хоёр физик зэрэг сурдаг учраас эсвэл өргөн үгийн сантай байдаг. Энэ нь тэдэнд өөрсдийн бодсоо Иесусийн амь ойлгож эсэрхийлэхэд тусалдаг. Хөгжсөн сэквишээ. Хоёр хэл сурах нь савлах ой санамж анхаараас үзрээс зэрэг тамин мэдхүн чадварыг хөгжүүлэхэд нөлөөлдөг. Физик хүүхдүүд асуудлыг Иесусийн шийдэж шийдвэр гаргахтаа Иесус байдаг. Соёлын мэдлэг. Хоёр хэл мэддэг байх нь өөр соёл уламжлалт бүрэх боломжийг нээдэг. Ажлын Иесус өргөн босомж. Хоёр хэл эзэмснээр ажилд орох боломж нэмэгдэж, хөдөлмөрийн зах зээл дээр өрсөлдөх чадвар дээшилдэг. Тэгтээ цус тавч бий. Жишээ нь хийсний хойзоскост. Заримдаа бисим хүүхдүүд хийсээ хойших нь бий. Энэ нь будян үүсгэж харилцаанд хүндрээс учруулж болцсошгүй. Нэмэс тач асус. Хоёр хэл сурах нь эсвэл их цаг хугацаа, хүчин чармаас шаарддаг тус хүүхдэд ачаасаас болж мэднэ. Дуудлагын асуудал. Бисим хүүхдүүд хоёр хэл дээрээ өвийг зөв дуудахтаа хүндрэлтэй байж босдог. Тасралтгүй дадлага хийх шаардлага. Хоёр хэлний мэдсээ хадгалахын тулд тогтмос дадлага хийх хэрэгтэй бөгөөд энэ нь цаг хугацаа, хүчин чармаас шаарддаг. Иймээс үнэндээ хэрвээ танд хоёр хэлээр зэрэг хөгжих шаардлагыг тодорхойлсон орчны нөхцөл байхгүй бол ийм нөхцөлийг зориудаар бий болгох хэрэггүй. Учир нь энэ нь хүүхэд ашиг хэлийг бүрэн дүүрэн сурахгүй байх магадлалтай.